хотоо сонгогдсон гишүүд бас хэр ажиллаж байна вэ? А хэр одоо хотод анхаарч байна вэ гэдэг ийм асуудал иргэдээс гарсан те. Та тухайлбал ер нь тойрогтой яаж ажиллаж анхаарч ажилла? За ер нь яг энэ жил бол мэдээж одоо Улаанбаатар хотын хэмжээнд нэлээдгүй одоо үер усны асуудал үүссэн. За энэ бол сая яг хотын даргын тавьсан танилцуулга дээр хүртэл гарлаа. Яг өнөөдрийн байдлаар энэ Улаанбаатар хотод байгаа үерийн усны 70-гийн хэмжээг одоо асуудлыг бүгдийн нэг цогцоор нь шийдэхэд одоо 400 гаруй тэрбум төгрөгийн одоо ийм одоо асуудлууд байна гэдгийг хотын дарга бас танилцууллаа. Тэгээ мэдээж бол яг энэ Улаанбаатар хотод сонгогдсон гишүүд төр орны гишүүд бол одоо тойрогтой үер усны газруудаар тодорхой хэмжээнд бол ажилласан. Мэдээж энэ нийслэлийнхэнтэйгээ дүүргийн одоо удирдлагуудтай хамтарч одоо тэнд үерт өртсөн айлууд дээр одоо ажиллах, тэгээ дэмжлэг туслацаа үзүүлэх. За миний хувьд бол одоо Баянзүрх дүүргээс 22 дугаар тойргоос сонгогдсон дэмжээ гэдэг одоо аяны хүрээнд одоо аж ахуй нэгжүүд, иргэд байгууллага, дүүргийн удирдлагуудтай хамтарч одоо бас энэ үерт өртсөн айл өрхөд дээр бас дэмжлэг үзүүлж хамтарч ажилласан ийм байдалтай байгаа. Хотын дарга сумын өдр 1000 хоногийн хугацаанд ямар ямар ажил хийж хэрэгжүүлсэн гэж хэлж байна. За ерөнхийдөө судалгаанууд маш сайн хийсэн байна. Бид нар бас нэг цаг гарны танилцуулгыг өнөөдөр сонслоо. За ер нь цаашдаа зүгээр нийслэл Улаанбаатар хотын энэ эрхцүүлэн байдлын тухай хуулийг нийслэлийн багц хууль болгож одоо олон улсын чанар стандартад нийцүүлж ажиллах ийм одоо гол шаардлагатай байна гэдгийг нэгдүгээр танилцуулж байна. За энэ Улаанбаатар хотоос сонгогдсон улсын их хурлын гишүүд бол зүгээр нам харгалцахгүйгээр бүх одоо Ардс намын гишүүд, Ардын намын гишүүд, Хүн намын гишүүд бас хамтарч ажиллаж байгаа шүү дээ. Тэгээд бид нэр одоо сая 600 мянган одоо иргэдийнхэн төлөө нэг тийшээ харж ажиллах хэвээр. Тийм учраас одоо их хурлын төвшөнд энэ нийслэлийн багц хуулиуд дээр одоо ажиллахаар нэг өнөөдөр сая энэ тавьсан танилцуулга дээр бол нэг 10 хэдэн төрлийн багц хуулиуд байна. Газрын тухай хуулиас эхлээд ерөнхий боловсролын тухай хуулиуд, за стандартын тухай хуулиуд гэсэн маш олон хуулиуд дээр одоо энэ намрын чуулган, эрх хаврын чуулганаар ажиллахаар ингээд төлөвлөд ажиллаж байна. Нөгөө төвчлэг бүрэл дүүрэн төлөв байгуулсан байгуулт гэдэг чинь тэр маань юу вэ? Одоо үндсэндээ 3 жил хэвчлээ. За яг өнөөдрийн байдлаар бол энэ хотын даргын танилцуулга дээр одоо энэ гүүрэн тулгуурт байгууламж уу ЭЛРТ-ийн асуудал бол яригдсангүй. Мэдээж тойрог замын асуудал, энэ ЭЛРТ-ийн асуудал бол энэ нийслэл Улаанбаатар хотын төвжирлийг бууруулах хамгийн томоохон энэ асуудал байгаа. Тэгэхээр энэ засгийн газрын төвшөнд те ерөнхий сайдын төвшөнд бас бид нэр их хурал дээр бас яригдах ийм одоо гол асуудал гэж үзэж байгаа. Төвжирлийг бууруулахад хотын дарга ихтэй сургуулиудыг дэд төвд рүү нүүлгэх асуудал ярьж байна. Энд дээр жишээлбэл хотоос 24 гишүүн сонгогдсон их хурл дээр ярихад энэ тийм шийдэж болохгүй асуудал биш шүү дээ. Гишүүдэд юу нэг юм юу сонирхол байна уу? За зүгээр хов гишүүний хувьд би хариулт өгөхөд бол зүгээр Улаанбаатар хотод өнөөдөр одоо өнгөрсөн 30 жилийн хугацаанд төрийн одоо ихтэй сургуулиуч тэр хувийн одоо ихтэй сургуулиуч тэр олноро одоо байгуулагдсан. Мэдээж бид нар энэ өнөөдрийн үүссэн нөхцөл байдал дээрээс одоо шалтгаалж үндэ таарсан одоо зохион байгуулалтыг хийж ажиллана уу гэхээс биш. Мэдээж оюутнуудыг одоо 40 хэдэн мянга гэжсэн тоо гарч явах шиг байна. 40 хэдэн мянга оюутнуудыг нэг дор нэг амьсгаагаар одоо хотоос гаргадаг юм уу? Энэ нүүлэх асуудал дээр бол би бол зөвхөн хувь гишүүний хувьд бол одоо онцгийн одоо тийм шийдэл гэж одоо харахгүй байгаа. Өмнө 13 жилийн өмнө ярьжсэн шүү дээ. Багнуурдаа нүүлгэнэ гэж. За шийдэл нь мэдээж саяны яг ярьсан гол асуудлууд энэ одоо Улаанбаатар хот метрото болох тийм томоохон хөрөнгө оруулалт бүтээн байгуулалтын ажлуудыг тойрог замуудтай болох тойрог замуудаа холбосон одоо бас хөндлөн босоо замуудтай болох энэ том ажлуудаа бид хийжээж энэ асуудлаас бол гарна гэсэн ийм одоо бодолтой. Метро барих асуудлыг энэ одоо их хурл дээр энэ хотын одоо их хурлын гишүүдийн бүлэг дэмжих үү? Үеийн үед бол одоо би 2021 оноос эхлээд энэ метроны асуудлыг энэ нийслэлийн удирдлагуудч тэр за мөн одоо энэ засгийн газрын төвшөнд их хурлын төвшөнд хүртэл яригчлээсэн. За одоо харамсалтай нь мэдээж одоо бас төсөв санхүүгийн асуудлаас болоод өнөөдрийг хүртэл одоо хоошлсон юм байталтай байгаа. Та бүхэн маань бас мэдж байгаа. Үер ол их эрсдэл дагууллаа, гамшиг дагууллаа шүү дээ. Тэгээд тэр жишээлбэл таны сонгогдсон Баянзүрх дүүрэгт эрсдэлтэй одоо хичнээн одоо аамч гэдэг юм уу бүлэг хичнээн айл өрхтөнд хамрагдчихжээ тий. Тэгээд энэ нөгөө замбраагүй газар олголт гээд өнгөрсөн 30 жил гээл яриад байдаг. Тухайлбал яг танай Баянзүрх дүүрэгт дээр болохоор сүүлийн 4 жил дээр хэмжээгүй их газар олголтууд байдаг шүү дээ. Энийг тасуулт. За, ер нь яг зөвхөн Баянзүрх дүүрэг бол газар нутгийн хувьд их онцлог. Хан хэнтийн уулны одоо салбар, Улиастан гол, Сэлбийн гол одоо манай Баянзүрх дүүргээр дайрч явдаг. Тэр ч утгаараа бас одоо энэ жилийн бороо усны гол одоо
аюул бол баян зүрх дүүрэг дээр нэлээдгүй одоо нэрвэгдсэн. Нэгдүгээр асуулт. За хоёрдуул одоо өнгөрсөн зүгээр 4 жилийн хугацаанд баян зүрх дүүргийн газар болголт замбрааг байсан гэдэг бол худлаа аха. Тэг өнгөрсөн ер нь 30 жилийн хугацаанд энэ газар болголтын асуудал байгаа. Энэ бол зүгээр ерөөсөө одоо иргэд маань ч тэр те иргэдийн маань тодорхой хэмжээнд одоо ухамсарын асуудал байна. Нэгдүгээрт үерийн 70 жалга дагаад буучд. Өндөр хүчлийн шугам дагаад буучд. Саяны одоо үерээр бол нэлээдгүй мэдээллүүд гарсан шүү дээ. Яг үерийн амыг хаагаад шороо буулгаад тэн дээрээ тэгшлээд за тэгээ үер ус орохгүй юм шиг олон жил бүр дээр нь одоо томоохон барилга барьцсан иймэрхүү одоо асуудлууд бол байгаа. Тэгээ ерөөсөө ер нь зүгээр хотын хөгжил аливаа улсын хөгжил гэдэг бол ерөөсөө хүний хөгжилтэй холбоотой. Тийм учраас одоо ирэх жилүүдийн төсөв дээр ч тэр за төр хувийн хвшлийн түншлэлээр гадны дотны дэмжлэг тусцаатайгаар бид нар бол хамгийн түрүүнд хүнийхээ одоо хөгжил хүний ан настай холбоотой энэ одоо энэ жил үссэн үер 70 усны одоо асуудлыг бол шийдэх зүйтэй гэсэн ийм одоо бодолтой байгаа. Тэгээд нуран гэсэн шийдвэрийг захирамжиг бол гаргачлаа шүү дээ. Тэгэхээр анхнаасаа газар олгосон хүмүүстээ ямар нэг арга хэмжээ авахгүйгээр хувийн өмчийг нурах нь юу нэр хэр оновчтой зүйл гэж бодож байгаа. Энэ дээр ч нийгэм байгуулалт. За яг хувийн зөвөр 1642 одоо архитектор төлөвлөлтийн даалгаврыг хүчингү болгосон хотын даргын захирамж гарсан юм билээ. Би бас яг та бүхэнтэй адилхан одоо хэвлэл мэдээллийн хэрэгслийн хэвлэл мэдээллээс одоо мэдээлэлтэй байгаа. Зүгээр энэ зүгээр нураах гэхээсээ илүү төр хугацаанд одоо өнөөдөр сая хотын даргын танилцуулга дээр гарч байна. Төр хугацаанд энэ архитектор төлөвлөлтийн даалгавар уу А даалгаврыг зогсоогоод за үүнийхэн дараа одоо энэ стандарт хэрэгжүүлж байгаа энэ индексжүүлж байгаа энэ гол ажлаа одоо явах юм байна. Жишээ нь бол одоо хуучин бол бидний стандарт Улаанбаатар хотод барилга байгууламж барихад 70% нь барилга бариад 30% нь одоо ногоон байгууламж барьдаг гэсэн. Одоо хотын даргын өнөөдрийн танилцуулга дээр бол энэ бол яг төслийн хэмжээнд байгаа. Мэдээж одоо улсын хурлаар орж хууль баталж ингэж орно. Гэхдээ энэ 40% нь барилга барина. Жишээ нь одоо газрын те 100 м квадрат байлаа гэхэд 40% нь барилга барих, 60% нь одоо бусад одоо тэр ногоон байгууламж авто зогсоол, явган хүний зам тогтчлтын ажлууд хийх гэхээр ийм одоо төслийг бол санаачлаад явж байгаа юм байна. Энэ мэдээж одоо улсын хурал дээр яригдчих хууль болж ингэж гарах ийм одоо ажлууд байгаа. Хөршөөрөө тодтгуул аква гардан бол аква гардан, эс аутлес зэрэг барилгуудыг бол яг албатан нуран гэдэг захирамжийг бол гаргацсан шүү дээ. Тэгэхээр үүн дээр яг өмнөх зөвшөөрөл өгсөн газрын болон хотын дарга нартай ямар нэгэн хариуцлага тооцоо гэдэг. Яг энэ тал дээр авах арга хэмжээ байгаа болов уу? За энэ дээр бол та бүхэн хотын даргаас тодруулсан дээр энэ яг миний одоо ирэх хэмжээний мэдх одоо асуудал биш байна. За та бүхэнд баярлалаа.